сустай Монгол телевиз 7 хоног тутмын ээлжит нэвтрүүлгээ эхэлж байна. Та бүхэн 100 цагийн өдрүүдэд сайхан өнгөрүүлж байна уу? Одоо студийн цаг нэвтрүүлгийн үзүүлэлт отхон тэнгэр өглөөний сайхан онгийн хий зэрэг 100 зуун бүтээлэрээ ард олныхоо дунд мөнгөрсөн байгалийн нэр зураач Цэмбэл Уржийн хүү зураач отхон сүрэн манай нэвтрүүлгийн өнөөдрийн зочин. Нэр зураачийн хүүг үзэж таа бүхэндээ танилцуулахад таатай байна. За их баярлалаа. Манай нэвтрүүлэгт танд хүрэлцэн ирсэн явдалд Америкт ирээд хэр удаж байна? Ажил амьдрал чинь ямар шүү байна? Тэгвэл Америкт ирээд одоо нэг жил гарал болж байна. Удаагүй. Ажил энэ байдлууд гавь. Үндсэндээ бол тэгэл ердийн жишгэрл. За нийтийн жишгэр гэсэн үг. Нийтийн жишгэрл гэсэн үг. Уран бүтээл хийж байна уу? Одоогоор би нэг уран бүтээл нэг ноцтой тийм том юм хийсэнгүй. Тэгэхдээ яг өөрөө болцоог даруулад жин шажиг дург хийгээд тэгээ усуудын цахилгаар санамсал дээр нутгийнхаа дургийн зураад өгчл байгаа л да. Үзэгчд маань сонирхож байгаа хаа та зураач болсон үх түүхээ эхлээд ор танилцуулаач. Ер нь зураач болсон зураач гэсэн төгс гэхэд бол сонилдгийг та өөрөө л зураач болох гэж бодож байгаа. Тэгэл өөрийнхөө цанаас их одоо энэ тэгэл гинтл зурж хэлсэн. Хэдийнээс зурсан? Багаасаа зурсан уу? Багатай байхдаа зүгээр нэг жижиг юм хуул зурдаг. Одоо үндсэндээ зург нэг жихрийн цаасны зураг ч юм уу тэрхүү зурдаг л бас нэг хэсэгтэй бол. Тэгээ ерхэтэй бол ер нь зург нэг хийдгүйсэн. Тэгээд зургийг л би үндсэндээ цэргээ салгаж ирээд тэгээ зурж эхэлсэн дээ. Сожоо эхэлсэн гэсэн. Сожоо. Алдартай зураач эцгийн одоо авьяас удам бас мэдээж өөрийн чинь зураач болоход нөлөөлсөн байж таараа үсттэй. Би ч одоо хөөхт байгаахын одоо автаа цуг их явдаг байсан. Тэгээ тэрний нөлөө бас нэгдэг байх л та. Тэгэхээр ингээд зарим үед бол мэдээд бодож байгаа юм шиг хэрвээ авч байгаа ингээд өөрийнх нь одоо байгалийн сэтгэр үржүүлэн зурж байгаа гэдэг юм мэдсэн бол гэсэн тийм харамсалтай бодол төрж байгаа юм шиг бас тийм. Би бол дотроо л одоо ер нь харамсалтай ер нь яагаад тэгэхээр би амьд байхад нь ядахтаа нэг тавилт нэг бүрний тавилт гэх юм уу нэг харьцаач гэх юм уу нэг үг бүдгэн шийдлэг гэх юм асуугаад ингээд заалгаад гэх мэт. Тэгээ том үндсэндээ нэг том боломжийг алдсан л гэсэн үг л дээ. Та одоо нэртэй зураач аавынхаа тухай энэ бүчид бас дурсаж яриач. За миний авч одоо ер нь өөрөө төлөв дарав. Ер нь доо багтай хэл гэсэн үг бол тодорхой товч өгөөд жинтэй хэлждэг. Тэгээд ер нь алс бодол хараа сайтай. Ноён нуртал хүн байсан да ер нь. Төрийн шагналыг ямар хөтлөөр авлаа? Төрийн шагналыг хөтлөг бол төр юу өглөөний сайхан отхон тэнгэр гэсэн хөтлөөр авсан да ер нь. Өөрөөр хэл төрийн шагналыг авсан хөтлөөр нь галерей байдсан улсын галерейд. Аавч энэ бүтээлэр хийсэн кино үзчихсэн юм а. Тэрэн дээр одоо мөнхийн сэдв учраас байгалийн ингэ сонгож авсан гэд өөрөө л яг тийм сургуулаар яваагүй. Тийм малчин хүн байсан юм биш үү? А ер нь л манай аавч нь өөрөө бол малчин гаралтай. Одоо тэр ховь зээл гэж үтэн одоо өөрөө тэгээ цэрэгт яваал. Тэгээл хотын суурьшаал төв суурьшаал тэгээл үндсэндээ бол тэгээд бүтээлийн зам нэгцэл болов уу гэдэг шиг тэгээд өөрөө их байгаль дээр баг нас өнгөрөөсөн тэр байгальтайгаа харьцчихсэн. Тэгээд тэр ерөөсөө байгаль гэдэг талыг өөрөө сэдэв мөнхийн сэдэв болгож өөртөө шингээж авсан. Үзэглэн мэдээж олон гаргаж ирсэн юм зтэй авч байгаа. Үзэсгэлэн бол олон гаргасан юм. Гадаа дотоод доо ч гэсэн ер нь тэгээд их олон гаргаж ирсэн үзэсгэлэн болоо. За ер нь байгаль гэдэг бол хүнд дахин давтагдчихгүй ийм олон янзын хувирлууд их байдаг. Тэр хувирлыг барьж авахын төлөө бол хүн их үлэн хүч чармайг гаргадаг. Тийм учраас одоо хамгийн онцлогны хөлөө тэнийг хар ой ухаандаа тогтоож авах бол одоо миний ганц онц арга барил бол ийм л байна да.
одоо тэр урлан бүтээлүүд нь хаана байна? Одоо бүтээлүүд нь өнцгөрхөн бүтээлүүд нь гэрт хадгалж байгаа. Үндсэндээ одоо нэг бүлэт нэг үзэсгэлэн гарах тийм дайны зур байгаа да. Танаа ч одоо ихээс сэтүүлээ хэлээ. Манайх ихээс эсүүлээ. Гээд айлын гол гэх юм дээр дээр доороод айлын гол. Урлаг соёлын чиглэлийг дагсантай хэд хүн байна? За яг авиха урлагийг дагаж явсан бол одоо би л ганцаараа байна да. Ер нь бол тэгээ урлангийн одоо урлангийнхын ажлыг үргэлжлүүлээд тий одоо энэ уран бүтээл одоо өөрийнх нь биеийн одоо өнцөндө хатаахын тулд цааш нь ингээд байнгын хөдөлгөөн байнгын ажилтай байлгах. Тэгээ би энэ анхаа үйлж авсан да баярлж одоо энэ тэнгэрээс харж авах болов уу бодож явдیں۔ Явс нэг биер юм ямтын хүлчээгүү хатаачаагүү цааш нь үргэлжлүүлээд ингээд хийгээ явж байгаад бас өөрөө бас баярлж байна. Та өөрөө үзэсгэлэн гаргаж ирсэн үү? Би үзэсгэлэн эрхүүд нэг гаргасан Чехословак социализм гэдэг хоёр салаг байхад нэг хоёр юу салаг байхад тэгэхээр би гаргаж ирсэн хоёр. Монголд байл гаргаагүй тийм. Монголд байл гаргаж арай хэмжиг яг гол нь жинтэй их нь бас юм гаргахыг бодож ирсэн. Гэхдээ бол гаргана ер нь бол. Америкт ямар бодол байна? Одоо энд ирээдүйд энд бол одоо хана ийм ихтэй хана ерх одоо судлах юм юу гэх юм одоо дүнсэндээ орчиндоо танилцж байна. А тэгээд ямар нэг боломж гарвал би энд бас үзэсгэлэн гарах бодолтой байгаа юм чааш таа. Тэгэхээр энэ хитэн зураг зурчаад байна байгалийн. За тэгвэл нэг тоолдгүй шиг юм тэгээд зураал 50 зураал ингээд тэгэхэд яг багцаагаар их нэг одоор хай доотл нь 100 гараа зураг. Тэгээд цаашаа бол тоо ер нь байх гэх тэгээд хийгээлээ тэгэл А зураач хүн чи одоо ингээд өөртөө хадгалаад зураг авч үлдэх тийм тохиолдол байхгүй хаваг тий. Энэ зургийг л яг одоо бол яг одоо нэг л слайдн дээр мөн нэг л фото зургаар альбом болох маягаар тэр ингэ дараад нь харах тийм одоо материал болох. Тэрнээс яг их оригинал үлдэнэ гэсэн ойлголт бол байна гэсэн ойлголт. Бараг л ховрдоо юм тэгэл. Одоо их оригиналаар нэг зураг зурлаа Отхон тэнгэр ихэ за нэг хүн тэрийг аваад эргээд Отхон тэнгэрийн захиалга орж ирэхэд яг тэрэн шиг гоё зурж ирч чадах уу жишээ нь. Тэр хэл бол юм на гэхдээ бол нэг хийсэн нэг л гарна. Тэгэхээр яг хоёр дахь нь бол ерөнхийдөө бас жоохон юу өнгөний ч юм уу юуны өөрчлөлт жоохон нэг том жишгтэй жоохон өнгөний өөрчлөлт гарна. Таны одоо хамгийн одоо өөрөө чинь дуртай харилж явдаг бүтээл чи ямар төр юм? Одоо нэг чинь энэ дээрэд нэг зурсан тэр өөргөө вечер цаг их зав гаргасан тэгээд ажлын зов чөлөөгөөрөө сартаа шинэ гэдэг би тэр болохоор нэг шүний модны чөлөөнөр сарны гэрэл тусч байгаа тэр. Тэн дээр бол би бол их бодсон юм. Тэгээ тэр үчиндээ зурж ах их зураг эхэлж яхад сар бол баг байхгүй бүрхэг талдаа байсан. Сарыг бэлдээ хүлээсэндээ ер нь сар гарах. Савл бол заримдаа сар гарахгүй болохоор гэрлийн нэг гудамжны гэрлийн юм мод яа дасах нь гэхээр тэр үдэгэ харьцуулаад одоо туяа ингэ тусвал тэн тэг тусах юмаар гээд ингээд тэгээд хүн чигээр сэтгэхэд дотоод сэтгэл тэгээ яриа дотоод үгээрээ ингэ сэтгэхэд сэтгүүд гэхээр тэр л яг миний бол сайн босоо. За зураач хүн одоо хэдийн амзын өнгө мэддэг вэ хэрнэ тоо томшгүй үсттэй. Зураг бол тэгэл ер нь л цохон да. Өөрөө бодож сэтгэхэд зэрэг гэдгийг өнгөөр хийдэг бол өөрөө нариулаад. Заримдаа санамсгүй өнгө гараад ирсэн л үү. Эргээд эргээ барихгаар алдчихдаг. Өнгө мэдээж их чухал тийм. Тэг өнгө гол юм чи зургийн чи гол өнгө л дээ ер нь. Тэгэхээр бид нар ч одоо энгийн улсууд нэг 10 20 л өнгө мэдчихэж байгаа шүү дээ. А тэрнээс бол одоо хэдэн зуу давсан өнгөнүүд байх вэ? Тэгэхээр зураг гэдэг чинь өөр хүн хавтгаа харагдахаас нэг бодит харагдах хүртэл хэмжээнд тэлэр чинь тэр юмныг энд байгаа юмыг цааш нь болохын тулд тэний хэрээр өнгө найруулж асалтаа гүжиж хавтгаа зурч нь хэвтэй болж аж хүнд харагддаг. Аа. Жишээ нь одоо ингээд та бүхний ярилцсаж байгаа энэ студи миний бодлоор бол одоо нэг 5 6 янзын өнгө байх шиг байна.
таны одоо харж байгаагаар одоо хэдэн өнгө явах вэ? Өнгийг сонирхоод байна л та. Өнгө бол одоо энэ олон янзын өнгө байна уу? Эсвэл цөөхөн хэдэн өнгө байна уу? Нэрх институт одоо үнэндээ цөөхөн л өнгө л дээ. Тэгээд тайлбараас ирсэн үү л дээ. А та өөрөө бол ямар өнгөнд дуртай? Би л өөрөө оранж харина. Улбар өнгө гэсэн үү? Одоо оранжийн улбар шарал улаан талдаар гэсэн үү л дээ. Ямар илрэлд одоо уран бүтээлч их онгод их орж байна? Би бол намрал надад их гоо санагддаг юм. Ягаад гэхээр намрын энэ ялангуяа тэр намрын өнгө нэг хэсгээ дурсах нэг тийм өнгө гаргаад бүхдэг. Хурц өнгө их гардаг. Тэр их сонь тохиоллоод ирнэ. Намар бол их гоё өнгөнүүд их гардаг шээрнэ. За энэ Монголын байгалийн өнгө, Америкийн байгалийн өнгө энэ төр ижил вэ нү ямар шиг байна? Зөвөрдө ерөнхийд ерхэд манай байгальч шал өөр шид бас л. Тэн цаана тэн нэг юу гэхэд одоо нэг ууж тайван гэх юм одоо тэн нэг. Аль нь одоо их гэгээл өнгө вэ хоёр орны? Ер нь нэг би өөр хангууд талахад бол манай Монголын гэгээлэг шиг ер нь. Газрын байрлал ч юм уу өндөр болооч тэр юм уу ер нь их өнгөлөг. Энд тэнд явж байгаа далаа зурж үзсэн үү? Би зүгээр их далаа өөр дуртай. Ер нь үсгийг их хүсдэг, зурхыг их хүсдэг. Яг тэ далаан дээр давлгааны тэр эргүүрээ хайж байгаа тэр цохол тэр хүчтэй тэр өөрөө сонс мэдхийг их хүсдэг ер нь. Тэгээ тэрийг мэдэрчээд тэгээ тэрийг зурх хэрэгтэй. Энд ер нь зурыг гэсэн бодол байна уу? Бага ер нь том хэмжээний бүтээл. Миний га дотор ер нь дотроо ганц агуулж яадаг юм. Миний энэ одоо хүүхэд гэж их гоё юм. Дундын насаас эхлээд би бол 70 үзсэнс гэж боддог ус юм. Зурхаас гэж боддог. Монгол дахь би нэг хоёр 70 зурж ирсэн. Өөрөө бодоо киноноос хараад тань ингэж орж ирд юм. Ингэж хайт юм нэр өргөө. Тэгээд зурх сонирхолтой ер нь. Тэр болгон хүмүүс бас зурчихгүй тийм гоцоо яс шүү дээ. Тэгэхээр энийг одоо бас цаашаад ингээд Америкт хөгжүүлэх үзлэнгээ гарах ч юм уу ямар нэгэн том юм хийх талаар бодол байгаа биз дээ. Одоо миний бол ганц гол бодлогод манай очоор бурхмалхын сон хэлдэг байсан Америкт үзлэн гаргана гэж өөрөө ярьдаг байсан. Тэр бодол нь болоод надад ирсэн гэж боддیں۔ Тийм болохоор би өөрөө бас дотроо бас үзлэн гарах бодолтой ер нь боломж яавал үслэн гаргана гэж бодож байгаа юм. Гэхдээ хэрэгслүүд байгаа тий. Гэхдээ ямар нэг жинтэйгэн шиг чанартайгэн шиг хэдэн бүтээлээр бас нэг өөргө таниулах өөргө сорж үзэх гэж байгаа юм шиг. За, байгалийн зургаас гадна одоо та чин шаазан барны зураач. За, барилгын дотор засал жимэглэлийн талаар тэр талаар тодруулж яриач. Бид чинь цэнгээс салагдаж хардаа тэгэл шаазан барнд бол зураачаар орсон. Тэгээд шаазан барнд бол би энэ тама шорон бүтгээр зурдаг байсан л да юм. Шорон бүтг тэгээд шингэн алтар гэж. Одоо бид сайн мэддэг 58-ын гүц гэдэг чинь талгуутай гүц гээл. Тэр жил хийж сууддаг байлаа. Цангалаад өмсчихэл нэг юм чинь шүү дээ. За, өөр юу хийсэн тэнд? Тэгээд л би тэнд бол энэ одоо эрс ялгаатай биз дээ. Одоо зүгээр гараар зурх юу хоёрыг чинь. Өөрөө энэ тосон бүтгээр зурх аа шорон бүтг гэж яг шороо гэж чинь зураад өөрөө зураад ингээд өнгө гаргаад тэр чи өөрөө 800 градус шатдаг шорон бүтг чинь. Шаталтанд өгөн дахиад зурна. Дахиад шаталтанд өгөн. Тэгжээд бүтэл гардаг. Студийн цаг. Та одоо зургаасаа гадна одоо өөр юу хийдэг вэ? Ямар авьяас байна вэ? Одоо сонирхол. Тэгвэл ч өөрөө зургаас үуч юм тэгэл урлаг талын хүндээ ер нь тэгэл дуулуулдуул чин үжиглэл бүжигэл чин. За. Спортоор хичээл чин. Ер нь тэгэл өөр аль болоход нэг сонирхолтой юм руугаа их явах дуртай. За, бүжиглэл бүжигэл чин гэдэг чинь ямар сони? Үндсэндээ л чин цэнгэл бүжгээр л нэг сар явсан. Анх нэг тамаи тонд чин нэг брэк гэл гардаг байлаа шүү дээ. Тэгч одоо яа чин царай сарагдаад чин 20 иттэй хөлтөл тэгэл. Тэгч нэг брэк мэрэк гэл брэк хийдэг байлаа шүү дээ. Дуусад брэк хийдэг гэж заа чи өттэй хотлоо яриад байгаа гэх юм хэрэг. Одоо хийдэг үү? Одоо нэг одоо зүгээр яхаа цингэр бижгэрээд ерөөсөө вайс вайс устдан тэгэл. Хэлгээтрийг бол одоо бүжиг авьяастай. За, дуу гэхдээ л нэгсүүг үү?
дуугаар бол нэг дуулаа гэсэн өөр хэр хэмжээнд гэдэг чинь. За ямар сэдвэр ямар дуунууд вэ? Юу нь бол өөрөө дуулахтаа энэ анда хүрээлэгийн хүрээ дуу сонирх их дуртай. Тэрнийх хүч аяар нь. За. Яг та хүрээ дуу хүрээ аяар нь л. Тэнэс орчин дуунууд байгаад цохилын дуунууд энэ бол байна. Тэр надад яагаад ч тэр дээрийн 30-аад оны тэр дуунууд их гоё цансаад. Жишээ нь одоо. Одоо жишээ нь Номон замдаа ширээ гэж байдаг. За. Тэрний чинь хаяч нь яг л өөрийнхөө өнгөрөөд. Унахана замдана ширээна хөнгөнгөнийга. Тэгэл ингээ явахчихээ тэгээд. Яар жаа тэднийг сурчдгийг тэгээд. Бид бүөр санаасаа цаашаа л тэр надад их гоё тэн татан цансагтай ер нь. Одоо ер нь тэр хуучны тэр дуунуудыг алтан хин дуунуудыг мэдэх үү? Ер нь нэг дуртай. Ер нь би айлхаар би тэгтээ тэрийг би олж мөр үгүй бүр ингэ ягаад аяын мөр тэрийг сонсох хэрэгтэй байх ер нь. Ховор нэг үгийн киноны дууч уу? Нэг үгийн киноч одоо бас байдаг шээ одоо хин одоо ич орлогонд бас байлаа. Бас л гоё дуу шээ. Таахаар. Таахаар дуулдаг. Одоо ямар дуу вэ? Хани цаана стоуя тусалах гээд хэлчихлээ. Тэстэй сони юм байна. Надад энэ шиг аюулгүй сонсогдоод байгаа байхгүй юу? Аа. Энд одоо ингээд монголчуудын урлаг соёлын арга хэмжээнд төр наад авьяасаа гаргаж үзсэн үү? Үгүй ээ, ер нь нууцлаг гэх мэт. Нууцлаг юм биш үү, тий? Бас их сони юм байна. Бид ер нь хүн нэг сайн танихгүй ганцаараа гэдэг. Аа. Юутын байгаар ингээл. Тэгээ одоо энэ ярианаас одоо үзээд эн чим энд нэг юм авьяастай хүн байна. Хүмүүс маань ойлгож байгаах гэж бодож байна. За спортер хичээлт гэсэн ямар спорт вэ? Спорт бол хүнтэй хичээлэг. Штанг гаргаж хүн дээр үлтер. Аа. Хичээлдэг дээ. Хэдэн килограмм өргөж ирсэн? Бид өсөлт өөрөө 200 огцом өргөлтөө 100 кг өргөдөг байсан. Тэгч одоо би 10 турга талаатай л байсан да. 8 дугаар ингэж байх юм. Мастер гэсэн үү? Тийм, спорт машаар. Хүн дээр үргэлж дээ. Тэг чи одоо их осолтой спорт үү? Бас гинтэл мэт лав. Ер нь мөрөө хэрэглэл осолтой. Өөрөө гинтээ хэмхэлн хэмхэрнэ. Тэр төмөртөг их нарийн харьцах хэвээр ер нь. Аа. Одоо татаг уу юм болгож л харсан гэсэн үг. Хэдэн килограмм өргөж ирсэн юм бэ? 200 төлхөлтэй. Аа. Одоо бол өргөж чадахгүй. Одоо бол ер нь бэлтгэл сургал авах болохоор даахгүй. Ер нь хэдэн бэлтгэл сургал ийг л өргөх л л дээ. Ер нь бол хүндийг өргөдөг улсууч бас нэлийн жинтэй байноу зөвхөн. Маш хол байх нь байна. Тодорхой хэмжээг өргөх юмас жингээс хамаарч ин тодорхой хэмжээнд тэрний хажуугаар бас уян байх хэрэгтэй. Аа. Улсууд өргөх хүндийг өргөх нь хөшүүн тийм юу гэж айлгад өгөө бас уян алхаа гэж яаж тэргийг өргөх тэрэг адиш нь авчирна. Аа. Тийм л зорилттой дээ. Урлаг спортын сонин сонин авьяастай юм биш үү? За ингээд Америк дээр жил гар боллоо гэсэн. Ер нь одоо ингээд цааштай байж болохоор газар байна уу? Сэтгэл ямар байна? Америкийн монголчуудын талаар ямар бодол байна? Иргэдэл Америкт бол би бол яг цааштай болон цаас тайван ер нь хууль дүрмжсэн сайхан ер нь олсууд нь ч гэсэн сайхан татна тийм тайван ер нь төчлөөтэй а юм хийдэг хийг үл усын тайван байна а энэ дага монголчууд бол ус гайгүй сайхан усуд байна уу юм цааштай одоо энэ хүмүүсийн дунд уран бүтээл хийгээд явж болохоор байна уу ер нь цааштай бол болох болно ер нь ямар нэгэн өөрснөө л өөргөөргөө болгож тэмцдэгээ сонштгаад болгоно да. Одоогоорноо санаж байна уу? Одоогоор тэгээ чирээд удаа болохоор одоохондоо арай санааг болгоно гэдэг. Тэгэхээр салдгай хүн чи өөрөнгөс их хорон чинь шал өөр ер нь адаг нацхан ялхах ч гэж тэгэл хөвөл хөдлөөс хаолаад юу Монголд байсан бол одоо тэг одоо ингээл харьцуулахыг байнга харьцуултанд дээр явж байгаа гэсэн асуулт хариултанд яваад гэдэг хэл өөр өөртөө тавиал. Ер нь одоо цааволчгүй Америкийг сонгоод нааш ирдгийг учрыг үйсэн. Яг зүгээр би хүүхэд тахаа ер мөрөд л нэг хөшөө Европын киноо байдаг шээ нэг өглөгранд та нэг аль хоёр алах гэдэг шиг энэ үзий гэж боддог гэсэн ер нэг нүд тайлыг гэж бас нэг өөргөө нэг их чадал чансаага нэг өөр сольж үзий гэж бодсон ер нь. Тэгээ санаад чи үрж гин үү? Одоо ер хэдэг хөргөндлөө зүтгэж л байна. Аа. Айлхур шантрахгүй тэгэл үзэл урагшаал хоошо надад бол алах ямарч юу байхгүй. Урагшаа зүтгэл үрэхтэй тэгэл. Аа. Тэгэл боломжтой өөрөө бүх юмыг тавиал гэл урагшаа зөвхөн урагшаа гэдэг л.
өөрийнхөө одоо Америкийн маргашийг юу гэж төсөөлж байна? Би гэрэл гээд тэгэл юм. Чөлөө тайван, гол өөргөө тайшруулах өөргөө тайван байх. Сайхнаа бүхнийг сайхнаар бодох хэрэгтэй. Хар барааныг болж бодох байх. Л гэж бодож байгаа шээ өөрөө. За их баярлалаа. Илэн долгоо сайхан ярилцсан танд уран бүтээл их амжилт хүсье. За их баярлалаа. Бас танай институтд би яасан нэсвэл орж чадвал бас маш их баярлж байна. Тэгээд энэ дашрамд хэлэхэд энд Америкт амьдарч байгаа монголчуудаа эрүүлэн сайн сайн хүсэе. Хамгийн гол нь эрүүл байвал бүх юм чан шав байна л гэсэн үг. Гэдэг л ярив даа. За баярлалаа. За баярлалаа. За миний Монголын элгэн садан ахт өндрөө та бүхэнд энэ дэлгэр сайхан цоны мэд хүргье. Би энэ Арангай аймгийн Цэнхэр сумын нутагт байгаа Цэнхэр гүүр гэдэг авшаа зөвлийн газар ачнар зээнэр өр хөгтөдтэйгээ сайхан амарч байна. Энэ нутаг үнэхээр сайхан гай юм аа. Яагаад чи ингэж хэлж байгааг бол энд байгаа энэ халуун авшаа бол үнхээрийн байгаль хэчигийн монголчуудад өгсөн их том өглөг буян юм да. Тэгэхээр тийм ч учраас энэ утгаас төрсөн маш их олон сайхан сайчууд манай Монголын алдар суутаа хүмсэд байдгийн байна. Энд ирээд энэ түүхийг үзжээ байхад Хөдөлмөрийн Баатар Жамьян, Алдарт Нэхмэлчин Гүнжин Лам, Ардын Жүжигчин Самбу, заадгаад Урлагийн Явжаа Цэтгэлтэн Булган, Эрдэмтэн Чонаг, Цолмон, Эрдэнэт гэж одоо юм. Одоо манай армийн их нэр хүндтэй генерал Гомсрангай Гэхмэтийн их сайхан алдартангууд энэ нутгаас төрж өссөн юм байна. Үнэхээр энэ сайхан нутгийн хүмүүсүүд Монголын алдартай хүмүүсүүд болдгийг юм байна. Энэхийн үйлчлэгээ үнэхээрийн хангаа газар бол одоо маш ховор үйлчлэгээ хийж болно. Яагаад вэхээр одоо дэд үтс өгдсөн 24 цагийн цахилгаан гэрэлтэй байгалийн аршаан халуун аршаан бол хэдийд ч орж болохоор за тэгээ зам харгуй бол үнхээрийн сайхан эндхийн хүмүүсүүд бол үйлчлээд бүр үнхээрийн сурчсан олон жил ажиллаж байгаа юм байна. Би одоо энд хоёр дахь жилдээ ирж одоо амар цөөлүүлж байна. Манай гэр бүлийнхэн өр хүүхдүүд маш их баяр талархалтай байна. Яагаад вэхээр ийм сайхан хангаа ийм сайхан Дэнд чийр дутуу юм алга да. Нэг одоо байгалийн унган одоо төрх хэвээр ядгалчихсан. За тэгээд энэ их олон хөлийн газар болсон юм байна. Энд ч одоо Япончууд, Солонгосчууд, Европынхан. За тэгээд манай энэ Орос холбооны ус бүгдээр нь хятад туссан. Жуулчд, зочд одоо их ирдэг юм байна. За тэгээд манай Тэрсхийн одоо одоо үдирдэгчэд манай ардны олны танил хүмүүсүүд бол ер нь хэдэн сарын өмнөөс л захиалга өгчдөг болд юм байна шүү дээ. Тэгэхээр бол энд бол ирж амраад сувилуулаад ингээд сурц сурц их байна.
одоо энэ хөтөлбөрийн Монгол Улсын хөтөлбөрийн баатар ардын багш Гавья төсөлд насан тогтохгүй Монгол Улсын соёлын гавья төсөлд манай нэр сэтгүүлч дайр юм аа хэрэг мэтийн одоо олон хүн энд амарч байгаа та тааралдаж бас бид хууч хөр өрнүүлж байлаа л да. Тэгэхээр энэ их сайхан газарт бол та бүхэн тавтаа морилж одоо байгалийн сайханд бол алжаадаа тайлж байхыг бид одоо хүсэж байна. Энэ сайхан хангаа бол одоо та бидэнд бол байнгын нээлттэй юм байна гэж талархалтайгаар, бахархалтайгаар өгүүлэх байна. Тэгэхээр би 1980 оны ихэр бас энэ Архангай аймагт бас ажлын далмаар ирж энэ Цинкри халуун аршаантай бас танилцж байсан юм аа. Тэр үед бол одоо маш сайхан шилэн дарлаг дулаан цэцгийн ногооны дулаан байртай тэгээд өвөл сайхан шин өргөстгийн улаан лоож амтарч ингэж байсан. Тэгээд энэ утагт дахиад одоо ирж амархад бол илүү их сэтгэл хөдлөж байлаа л дээ. Ийм амралтыг бол ингээ сайхан соёл амралтын одоо ийм сайхан байр болох гэдэг нь Wires Construction компани ерөнхий захирал Монгол Улсын төрийн шагналт Гавья төрлөгч доктор Баян Сайхан түүний одоо хамт олон ах дүүнрүүд бас энийг одоо Кевин Сайхан ажиллах их тусалдгийм байна. Үнэхэрийн ажилсаг эмэгтэй нэвт бизнесмен хүн энэ метийн одоо ардмын сайн сайхан зориулсан амар сүйлийг байгуулж ажиллах хэвийн ажиллах гэдэг чинь бол нэг талдаа их нэр төрийн хэрэг юм, нөгөө талдаа бол одоо олон төмөд хөргөж байгаа их буян юм л да. Баян сайхны би нэг ярьсгийг уншиж байсан. Сонь дэр битсэн байсан. Таны одоо хамгийн хүндэлдэг, хайрладаг сайхан юм юу вэ гэсэн чинь тэр сурвалжчдын асуултанд цагаан цас гэж хариулсан байсан. Үнэхээр одоо тийм цагаан өнгийг, ариун юмыг бэлэгддэг. Олон одоо ахトゥ олоолаа өндөртгөн одоо ачтэй нэртэй өргөгдөөдтэй аав ээжтэй тийм л одоо хүнлэг эмэгтэй хүний амнаас гардаг тийм сайхан үгийг хэлсэн байсыг би олон жил өмнө уншаад маш хүндэлж байсан л да. Тэгэхээр ийм одоо амар сүйлийн газар ажиллаулна гэдэг бол тэр бизнесмен эмэгтэй одоо кичээ зүтгэл сэтгэл одоо их орсон сайхан жил юм да. Энэ Баян Сайхан хангаач нь бол ер нь олон халуун аршаантай юм да манай Монголын. Шаргалжуутын халуун аршаан гэж байна. Жишээлбэл одоо Кетроны халуун аршаан гэж байна. Тэгэл одоо энэ Цинкрийн халуун аршаан дандаа газрын гүнээс оргилж байгаа. Үнэхээр их маш их энергийн хүчин чадалтай. Одоо нөгөө дэлхийн талдартай Карл Барр шиг одоо юм том машинуудтай хамгаахын ич хитэн нь бол одоо тэнцвэрч. Ийм сайхан одоо байгалийн өгөөж буян шиг юм да. Гардм хизээнээс шинэ аршааны ич хитгийг мэддэг учраас бол одоо ингээд эхэнд нь оо усгаж зусаддаг хангаа дэлхийг хамтдан байрлуулдаг. Одоо өнөөдөр дэлхийн бие тус өвийн нэг том өвөр бүртгэгдсэн монголчуудын уул овооны тахилга зан үйл хүүхэд залуучуудад одоогийн экологийн боловсрал гэдэг хуучин цагаар бол байгаль хэжиг хайрлж хамгаалах тэр сэдвийг бол энэ байгальтай нь холбож хүүхэд залуучд толгодог юм. Ардын сургам хүмүүжүүд маш өвлөмжтэй манай ард хүмүүс. Энэ өвлөмжлийг одоо өнөөдөр 21-р зуунд дэлхийд дахин үнэлж ЮНЕСКОгийн бие тус
соёлын өвөр баталгаажуулан дархлаалууж дархлааж одоо байна да. Тэгэхээр одоо дэлхийн өнцөг улам бүрт байгаа миний Монголын элэг нэгт ахан дүүс минь эх орондоо нэр жин сайхан байгалийн тансаг сайханд алжаал юу гаан тайлж их нутгтаа гаан танилцж элэгэн садантаа гаан гооцож байнг одоо холбоотой байхыг ийм одоо сайхан ханга дэлхийг баярлуулах, гам хайрлах, хамгаалахад гар бие оролцож байхыг одоо би багш хүний хувьд, ах хүний хувьд бол бас таахын зөвлөх байна. Ингээд одоо манай дэлхийн өнцөг улам бүрт байгаа монголчууд сэтгэлдээ Монгол эх орноо тээхи хажуугаар энэний тусын тулд юу хийх вэ гэдгийг бас давхар бодолцож байхыг одоо багш хүний хувьд өвгөн хүний хувьд дахин дахин одоо сануулах байна да. Монголчууд бол дэлхийн альч тэмд альч оронд олноороо буйноороо сурч боловсрч амьдарч ингэж одоо яваа. Тэгэхээр Америкт одоо миний хоёр хүүхэд охин маань амьдарч байна. Хөргөдүүд байна. За тэгээд одоо бас миний шавнар бас одоо энэ танд маш олон газар одоо амьдардаг. Экспортон орхиод зодог тайлсан хамаараа бол тэмд дэлхийн альч орон гүрэнд бол олноор амьдарч байгаа. За Америк тэмд байж байна. За Европ төвүүдээр бол маш олон манай тамирчид байдаг. За тэгэл оо хаал бол хаана одоо монголчууд олноор ингэж сайхан амьдарч боловсорч ингэж одоо бас хүний зэрэгтэй Монгол улсын нэрийг гаргаж ингэж сайхан одоо хөдөлмөрж ажиллаж байгаа юм сайхан олон шавнар байдаг аа. Тэгээд энэ шавнартаа бас би энийг дарамдуулчаас мэндэр гэж бодож байна. За мөн бас Америкийн нэгэн улс бол миний ассистент бол олноор төрсөн тийм. За мөн одоо тэнд сурч байна, боловсрч байна, амьдарч байна, зарим хүмүүсд байна. Тэр үедээ одоо бас энэ сайхан Арангай аймгийн энэ сайхан үзэсгэлэнтэй сайхан байгальтай газраас хүмүүстээ бас салуун мэдлэг өгшүүлж байна. Хүмүүсд мэн сайн явцгаараа, эвтэй нэр найртай, биеийн дадлстай энэ сайхан явцгаараа гэдгийг бас ярьж байна. За баярлаа.
Сохон монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв orlo.com. Та бүхэн Аршаа усаар баян Арын сайхан хангай нутгийн амралтуудын нэг Цэнхэр жигүүрээс хийсэн сурчлага үзлээ. Эх нутгтаа ирээд зорж очих газар чинь Цэнхэр жигүүр юм аа. Одоо зураач найруулагч Томголгийн хүүхэлдэйн жүжигийн цувралаас сонирхуулъя. Чиний юм анзаар уу? Бас юу вэ?
Бас юу вэ гэсэн чинь юу гэсэн үг вэ? Юм анзааруу гэж би чамаас асуугаад байна шүү дээ. Гүй тэгээд юу анзаарах ёстой юм бэ? Хэлээч дээ. Гүй энэ ад нэг л намгүй. Намгүй байгаад тийм сонирн байна гэж үү? Айд чинь дандаа л намгүй байдаг шүү дээ. Чи чинь одоо болтол мэдээгүй юм уу? Би бол сайн мэдэж байна. Өвсгөж гисэн сайн мэднэ шүү дээ. Гүй өвсгөн гиснээр өвсгөн хайчихгүй аа? Хин хайчихдаг байна. Харин тэгээд яагаа вэ? Ийг л намгүй байна гэж би чамд хэлээд байгаа юм биш үү? Тэгэхэд чи ерөөсө тоохгүй байх юм? Буюу чи надад ийг л намгүй гэсэн болохоос биш өвсгөн хайж байгаа гэж асуугаагүй шүү дээ. Гүй харин тэгээд яагаа вэ? Өвсгөн хаана байна? Чи яагаад намайг мэднэ гэж бодов вэ? Өвсгөн хайчныг өвсгөн өөрөө л мэднэ шүү дээ. Би ямар талтыг хардаг мэрэгэн биш. Сүүлээ чи дандаа л ингэж мэрэгэн дэсэн үхэн жаах юм. Түүний оронд одоо яах ёстойг хэлээд өгөөч дээ. Гүй одоо яах вэ гэж юу? Хүш өндөгөө. Хиний өвсгөн чи бид хоёрыг айлах гээд уудчихлаа шүү тийм ээ. Тийм болохоор хоёлаа мэдээгүй юм шиг л бай. Заяо. Харин чи дуугүй л яваад байгаараа заяо. Иргэн тайрнаа сайхан сүмхэн шиг ажиглаад бай. Энэ өвсгөн тэгж байгаад их алей амт шүү тийм ээ. Юуны алим гэж юу? Би бодохдоо харин ч эсэргээрээ. Гүй ээ. Эсэргээр гэж юу вэ? Хагад нугтчихлаа гэдэг юм уу? Үгүй дээ, үгүй үгүй. Харин өвсгөн маань төрчихөө гэж санаа зовоо байж шүү дээ. За за за. Өндөг юм инэ. Битгий ингээд инээд өргөд байл та. Манай өвсгөн төрнө гэж чи яаж санава? Яста инээд үрчлээ. Чи битгий хачим яриад байна мэд үү? Өвсгөн төрнө гэж чи яаж бодож чадва? Харин чи өөрөө л төрчихгүй шиг яваад гэлтэй харьхаа бод. Мэд үү? Гүй гэлтэй гиснээс юу гинэд ингэж бодсон чинь герман саналдаад явчихлаа шүү. Гэлтэй байх чи. Ястай сайхан да. Тимэ өндөггүй. Гүй. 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 Тэгвэл би ээ гэсэн хашгирч чадсан шүү. Мэд үү? Би ээ гэсэн
хайсгар чадна мэд үү? Гэрээ санаагүй юм байна л да. Гү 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 гү
Үгүй дээ би жаахан сонсол та. Тэгээд өндөхнийг хашгирахаар нь дагаж хашгирмаар санагдаад тэгээд хашгирсан юм байна л та. Үгүй бас энэ өвсгөн алга болчиход тэгээд хизүү санагдаад. Охо найзуудаа сайн. Хөөй. Өвсгөө. Чи чинь хайш алга болчихов уу? Чи яагаад хэлэхгүй нүгчихж байгаа юм бэ? Чи чинь яасан хатуу сэтгэлтэй юм бэ? Бид хоёр хичнээн аава. Харин чи хашгүйч төөрсөнгөө хүрээд ирлээ шүү. Өвсгөн төөрнч гэж байхгүй тийм ээ найзуудаа. Оо, сайн байна уу шашгуугаа? Та хизээрээ. Аа, шашгуугаа зугаалж аваад энэ хоёртай таарчглаа. Таарчглаач гэж дээ. Өө чимээ сонсоод харсан чинь энэ хоёр айд чүгдэж байх юм. Тэгээд л бид хоёр чамайг төөжлөө гэж санаад хайгаад тэгээд тэгээд яасан гэж найзуудаа. Тэгээд бодоод байсан чинь бид нар их олон хоног аялсан юм шиг санагдаад тэгээд би уйлаад тэгээд дараа нь би бас уйлаад өвсгөн минь чи юу гэж бодож байна да? Та нар ч их олон хоног аяллаа шүү. Тэгээд чи гэрээ санахгүй байна уу? Энэ хоёр найз чинь лав гэрээ санаж байгаа бололтой шүү. Гэрээ сая ганцаараа явж байсан чинь энэ хоёр найзыгаа яаж байгаа бол гэж санаа зовоод бас гэртээ гармаар санагдсан шүү. Эх гэлээ гэртээ харин гэртээ харилаа. Гэртээ харих босон байна шүү. Харихгүй өмсгөө. Тэглгүй явах уу? Харилгүй явах уу найзуудаа? Та хоёрыг ингээд баярлахдээ миний хамар шарын храд нулимс гарах гэдэг шиг. Энэ удаагийн аялал ингээд боллоо. Ер нь гэртээ харно яа шиг. Хави, ертөсөөл гэртээ хари. Аялж аваад гэртээ харих сайхан шүү. Мөн ч сайхан да. Үе. Энэ чинь юу вэ? Миний нүд нойтон оргоод явчихлаа шүү. Гэрээ сансан юм болов да. За яшиг яшиг. Жаахан амтан байгаа биш. Хари зүгээр. Хүүхдүүд шаршуугаа бас уйлмаар санагдаад ичээд байхаар нь ганцаараа уйлах гэд явчлаа шүү дээ. Хүүхдийн шаршуугаа. Хүй, найзуудаа, мэри би их сони юм болсон. Энийг ойгоос олсон та хоёр хараач. Хари. Хүү, ямар гоё юм бэ? Уснаас төрсөн гүсхэм би. Thank you.
Монгол телевизийн зун цагийн ээлжид хөтөлбөр үүгээр өндөрлөж байна. Та бүхнийхээ ажил үйлст амжилт хүсье.